За, нөгөө инээдтэй Майкл Джексон яга инээдтэй маскыг тавьсан. За, энэ бүтээгдэхүүнийг одоо ээлж дараалалаар нь сайхан өөртөө туршиж үзэж байна. Бүх төрлийн эссенцийг энэ хараа аваад ирсэн. За, энэ цээ нь бол аягүй гоё байсан. Ерөөсө хуурай шуулах нь битгий хэл бэлээ. Би бол аймшигтай хуурай арьстай. За, энэ NMN-тэй эссенц, oil essence юм байна. Ерөнхийдөө хөгшрөлтийн эсрэг, тэгэнгүүтээ юу? Хуурай арьстай хүмүүст маш тохиромжтой юм уу гэж бодож байна. Би одоо анх удаа түрхэж байна л да энийг. Энэ ар бүр ийм oil юм байна. Ийм oil тэгээ NMN-тэй юм байна. Өчигдөр энийг түрхсэн, энэ юутай exosome-тай юм байна. За, энэ болохоор ер нь тослог арьстай хүмүүст аймар зүгээр юм болов уу гэж бодсон. Зүгээр гар дээр л түрхсэн л дээ, нүүрэн дээр бол яг туршиж үзээгүй л байна. Нэг тийм аюу гоё юм түрхэхэд ийм тос мостой юм дургүй хүмүүст бол үнэн гоё л.